маань ерөнхийдөө нэгч Чокобой. Хатаа ингээ бүгдээрээ Авьяаслаг хөөрхөн найзыгаа хүлээн авцгаая. Сайно. Сайн нэта. Батэлч чамаг ингэдэг вэ? Сэтэн. Тэнгэс юм байна за. Сэтэн. Хэдэн настай? 6. 6 настай. За ямар ямар аюустай ирсэн байна за. Дуу шүлэг ансаг. Дуу шүлэг ансаг. Бүх аюусаа бидэнд ирсэн байж тээ мишээлээ. За найз маань юуроос сандарч болохгүй шүү заа юу. Юусөөл сандарх юм байхгүй наа за. Гай өөрөөхөө 50 дуугаа сайн дуулаа шүлгээс тод уншаарай заа юу. За. А сайн байна. Одоо найзууд нь дууг нь сонсъё. Маму нашир манад ойлоо тоглоё. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш үү. Мөр унж тахия, машин барьж явъя, ном сонин унша, ногоо модор тарья. Одоо найзхаа шүлгийг сонсъё. Эрдэн намын минь гэр болсон ирээн алаг хөөрхөн зүх. Эрдмийн хаанд минь хамт гарсан эрхэм тотом миний зүх. Манайд гэртээ хийн тагаа байдаг вэ? Аав ээж, ах ээж. За гэрхэндээ хандаж гой мэнчилгээ үргэж юу гэж хэлэх вэ? Аав ээж агаадаа хайртай шүү. Одоо сонсоод бүгд баярлж байгаа шүү дээ. За одоо ер найзынхаа өнсгийн тацгах уу? За тэгье. Усан дээр мөнгө аяг сар тэр юу вэ? За өөрөө хилцэн дөө ойлсоо. Энэ чин ансаг. Зөв. Вау, наач юм уу? Тийм ээ. Ямар амар юм бэ те? Бүр илүү лавшуусан ансаг байгаас те. Оо! Дээсээ явж ансаг хариултаа өөрөө хилцлээ гэж бодлоо шүү. Яа! Ураа цагаа юу нэ та? Бага. За тай. Ангаа хамтай залхи хоолоогүй. Аа, хэрч? Зүг. Яа! Бэ, би одоо ойсго талхая та. За, юу сод ойсго талхая. За, автар дэ автай аяг. Нар тэр юу вэ? Дээ юу вэ? Анцгүй шүү дээ. Сайн нэгтэй адилхан. Захаа тэр нөө тэнцүү гэдгийг орхичлаа шүү дээ та. А тэнцүү бас яхам уу? Тэнцүү гэсэн тий. Тийм та тэрийг орхицсан. Тэнцүүг нь харуулъя. За дахиад асуугаа юу нэ за? Бага. За тай. Бүдүүн хүмүүсээ бүтэлч чаддггүй тэр юу вэ? Монгол гэрийн бүслөөр. Мөнөө. Мөштэй. Мөмөн. За тэгэхээр Аяасаа маш мөндөг үзүүлсэн найзыгаа дараагийн үе болох тоглоомын болон дөрж гинэ. Тоглоомын болон да тоглоом нэрэл. За манай найз бэлэн үү? Бэлэн. Газрын хурдыг эхлүүлцгээе.